Баярлалаа. Дигийн тухай хуулийг ойлгож байна. Гэхдээ Монгол улсын ерөнхийлөгчийг улсын хурлын танхимд орж ирэхэд энэ Монгол улсын өнөөдрийн улс орны нөхцөлд үүсэж байгаа нөхцөл байдал ер нь энэ гадаад дотоод харилцааны асуудал, өр зээлийн асуудал, улс орны үндэсний аюулгүй байдлын асуудал, эдийн засгийн аюулгүй байдлын асуудал гэдэг маш олон асуудал байна. Нөгөө одоо тагарч тогоондоо гэдэг шиг бид энэ чуулганыхаа их танхим дотроо нэг жоохон ярилцж авах юм биш үү гэсэн. Ерөнхийлөгч бол 12 сардаан багтааж үндэсний аюулгүй байдлын зөвлөлд хуралдаж 12 сардаан багтааж энэ чуулганд тусгай одоо энэ үндэсний аюулгүй байдалтай холбоотой асуудлаар ярилцна гэж хэлсэн юм л да. Тэгэхээр өнөөдөр энэ хоёр өршөлттэй холбоотой асуудал, Шанхай хамтын ажиллагааны байгууллага, 3 төршийн асуудал, Евразийн бүсийн асуудал, тэгээд Улаанбаатарын утааны асуудал өнөөдөр хөдөө орон нутагт бол ганц уд нүүрлээд Улаанбаатар хоттой шүлхий ороод ирж гисэн үүс тэжээлийн асуудал тэрээс хуулаад л сүүлийн үеийн хэвлэл мэдээлэлээр гарч байгаа янз янзын асуудлаас болоод энэ ард түмний чинь байдал ер нь тун эвгүй болцсон байна. Манай сонгоны хайрхан дүүргийн сонгогчд бол над руу маш их одоо энэ хэвлэл мэдээлэлээр гарч байгаа ялангуяа энэ офшор данс энтертэй холбоотой асуудал тэрийг бол бүр зогсоо зайгүй уцтай зогсоо зайгүй бичих сачиг өргөж энэнийг юм чи одоо биднээс чи ерөөс уучраа олох юм боллоо. Та нар нэг энэнийхэн чиглэлээр нэг чиглэлтэй ярьж хөөрж барихгүй мó энэ улс орны чинь үндэсний аюулгүй байдлын тусгаарлагын талаар та одоо олоодаа яриад байх нэгэд энэ асуудлыг чинь ер нь бид уучраа олох юм болчоод байна. Тэгэл 64 өмгийн асуудал гэж нэг ярьчаа чимээгүй болчихлоо. Одоо офшорын асуудал гэдээ бага яриад ингээд маш их санал гомдол ирээд байна. Тийм учраас би одоо энэ хилцэх асуудлын хэмжээнд их хурлын даргадаар үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр ярьж энэ их хурл дээр ийм асуудал ярих болсон уу болоогүй юу? Оны өмнө багтааж ярина гэсэн их хурлын юуны ерөнхийлөгчийн хэлсэн үг бол хэлсэн үг байх ёстой хизээ оруулж ирэх вэ? Одоо ингээд өнөөдөр 14 маргааш 15-ны өдөр дараагийн 7 хоногт 21 22 болно. Тэгээд энэ улсын хурлын одоо ингээд бүгдээрээ нөгөө энэ утаагаанч марчглаа, хөдөө орон нутгийнхаа засцуудыг ч мартчихлаа. Тэгээд бүгдээрээ бүжиг таанц шинэ жилийнхаа жил руу өөрөөс анхаарал тавиулаад энэ тэнд нэг дахианы шарсан бах нэг 50 г таугаад байгаа юм уу яагаад байгаа юм. Иймэрхүү ажил руу ороод байна. Улс орны өнөөдрийн асуудлыг одоохоо ярихгүй бол 21 болно. 21-ний дараа бараг 29 30 болчихно. Тэгээд энэ асуудлын талаар үндэсний аюулгүй байдлын зөвлөлдөр болон их хурлын даргын хэмжээнд ярьсан байна уу? Байвал танаас санал асуумаа. Байхгүй бол би энэ микрофоныг ашиглаж ерөнхийлөгчөө та их хурлын танхимд бол албан ёсоор энэ асуудлыг ярина гэж хэлсэн. Энийг нэг хилцэж ярилцаж улс орныхоо нөхцөл байдлын чиглэлээр жоох ярихгүй мүү гэдгийг бас давхар асуумаар энэ ийм асуулт байна. Баярлалаа. За оюун чимэг шүү.